100,000 орон сууц хөтөлбөрийн журам батлагдагтай зэрэгцэн орон сууцны үн метр квадрат тутамдаа 200-300,000 төгрөгөөр нэмэгдсэн. Байртай болох гэсэн иргэд хэдийгээр үн хаш сонирхож эрэлт нэг үгээр ихэссэн ч үнийг нь дийлэх байр тетэнд алгаа. Иймээс нэг бол гэр хороололд амьдарсан хിവэр үлдэх үгүй бол баг талбайтай орон сууцанд олоолоо орох гэсэн хоёр сонголт л үлдээд байна. Нөгөө төгөр иргэдийн амьдрал сайнгүй байхад үнтэй олон тансаг барьлах хэнд зориулж барьж байгааг иргэд ойлгосонгүй. Засгийн гадраас баг дунд орлоготой иргэдэд орон сууцчлуулахар 100,000 айлын орон сууц хөтөлбөрийг боловсруулан батлсан. Эхнээсээ орон сууц санхүүжилтийн корпорац иргэдийн материалыг хүлээж авсан ч олон асуулт үүний цан байгаа. Тухайлбал гэр бүлийн орлогонд 800,000 төгрөөс баггүй байна гэсэн шаардлага тавьсан ч шударга хөтөлмөрөөр төрийн албан зүтгэж байгаа ямар ч гэр бүлийн хүний цалин энэ хэмжээнд хүрэхгүй байгаа. Мөн үр хүүхдэд гадаад байдаг тэтгэвэртэй гарсан хүн энэ хөтөлбөрт хамрагдах боломжгүй. Үүнээс гадна энэ хөтөлбөр хэрэгжил сургаар 2 сарын дотор л гэхэл байрны үн метр квадрат нь 200-300 төрөөр өссөн байгаам энэ мэтчлээ хөтөлбөрт хамрагдахыг хүсэн ч хөтөлбөрийн гадна үлдэх олон хүн байна. Орон сууц төвнийг судлаад ингээл бас нэг ямар нэгэн асуудал үүсэж байна. Гэрн одоо 450 тэгээ 600-аас нэг квадрат нь тийм байна. Тэгээд бас гэрн бас нэг хамрагдсан бас тийм нэг байхгүй байна. Яг одоо 5 сард ашиглан дорно. 7 сард ашиглан дорно гэсэн юм нэг байна л да. 2 сая 110 гэжээ одоо хан уу дүрхт болов. Сонгийн хайрхан дүрхүү болоод сая 100-200 байна да. Ийм өндөр юм одоо хинт хөдөлдох гэж ийм өндөр үнэтэй байшин бариад байгаа юм бэ? Барилга бариад байгаа юм бэ? Тэр сонь байх чинь Монголын бизнес одоо эхэлдэг улсуудад нэр үнэхээр байх чинь. Энэ бол доод хэмжээ 1,500 болох шүү. Дээшээд 2 сая юм байна. А юу нэг хангачил гэж бодож байна. 800 гэж юм тэгээд ер нь болчихно л гэж болж шүү дээ. Ба яахаа ер нь болчихно жоохон явах аа юу л ихтэй юм шүү дээ. Чирэгдэл зардал ихтэй юм шүү дээ. Одоо ингээл тийш оч юм ийм бол алан төрлийн юм бүрдүүлэх юм шиг байна. Бээлэгт одоо 2 өрөө байр чинь одоо нэг 130,000 евро авахгүй. А одоо квадрат метр нь болохоор 60 метр квадрат метртэй. Тэгээ ерөнхийдөө бол яг л ханшнаа дараг ойролцоо очицсан явчих. Манай тэмтгий ханштай Европтой. Хоёр одоо төрөл өлөхэд хоёулаа бүр хамгийн дээдлийн аргачлалчин аваад төгөөм хамаг нэмэгдлүүд аваад 380 авч байгаа. Тэгээ нөхөр нь бас тодорхой хэмжээний гайгүй ажилтаа авлахад тэр 800,000-ыг хоёр усан ажил хийгээд тэр хүрхгүй байгаа юм чинь энэ байнд хамрах чадахгүй гэдэгтээ бас хүмүүс аюулгүй юм гомдлоо ч юм уу. Энэ нь биднэрт өрөөсө бараатахгүй байна. Тэгээ бодчих. Орон сууцны үн метр квадрат нь дунджаар 1,500,000 төгрөгтэй байлаа. Энэ үнээр шинээр барьдаж байгаа орон сууцнаас 24 метр квадраттай нэг өрөө байр худалдан авъя гэж тооцоход хамгийн багадаа 36 сая төгрөг болж байна. 36 сая төгрөгөөр жижиг нэг өрөө байр худалдаж авах гэдэг хинт хэлсэн гомдолтой. Гэвч үүнээс эсрэг тусам үнэ нь өндөрсөх учраас байртай болох гэсэн залуу гэр бүлүүд мөнгөндөө тохируулж баг талбайтай байр авахар хайж байгаагаа хэлсэн юм. Харин барилгын компаниудын зүгээс засгийн газраас олгосон 55 метр квадрат дотор тохирсон байраа сонгож олон харин үн 50 саяас илүү гарсан тохиолдолд зөрүү мөнгийг бэлнээр өгөх шаардлагатай гэлээ. 30-31 метр квадрат 2 өрөөнд нь болохоор 44-43 өгөө 50-аас доошлоо гэдэг тийм. Манайх болохоор метр квадрат нь 1,490-аас гэж байгаа тийм. Бусад компаниуд явах юм мэдгүй юм шүү дээ. Тэгэхээр одоо бага метр квадраттай л авах гэсэн үг шүү дээ. 44-43 2 өрөөнд нь болохоор ерөнхийдөө 50 сая 10% төлөөл өдөгдөл нь бараг тийм 50 сая болж байгаа гэсэн үг хэвчээ. Тэгэхээр зөрүү мөнгө нь болохоор нийлмээр л төлөх боломжтой тийм. Байрны үн буух ганшин тохиолдол. Хэрвээ барилгын материалын үн бууд байрны үн дагаал бууна. Хэрвээ барилгын материалын үн өсөөд байвал байрны үн яаж буух юм бэ тийм биз дээ. Ийхүү иргэдийн зүгээс байрны үн баг баг тусам сайн үн арай цангаж байна гэж байгаа бол барилгын компаниудын зүгээс хөтөлбөр хэрэгжээд олон байр ашиглалтанд орсон ч үн буух үнэлэл болохгүй. Байрны үн өсөх гол шалтгаан барилгын материалын үн өндөр байгаатай холбоотой гэлээ. Нэг үе газрын үнээс олж байрны үн өсөж байна гэдэг байсан болоо та үн хөөрөгдөх шалтгаанаа тэд өөрчлөн барилгын материалтай холбон тайлбарлаж байна. Барилга барьж байгаа эзэн зүгээс үнээ болохгүй хэвчээн гэдэж байгаа ч хэн зориулсан ийм өндөр үнэтэй орон сууц барьж байгаа нь ойлгомжгүй. Хүн амын дийлэнх буюу 40% амжиргааны доод түвшинд амьдарч байхад өндөр үнэтэй тансаг зэрэглэлийн байшин хэн авах хүлээ? Инвест Нарангу.